Сайн байцгаад нөтсгчтэй. Аа хууль эрх зүйн болон маань эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдөр анирма өмгөөлөгч бит хоёр студид хамт байна. За тэгэхээр манай одоо энэ хууль эрх зүйн болон дээр иргэдээс энэ үзэгчдээс маань гэр бүлийн цоцлолт одоо гэр бүлийн энэ маргааны талаар их зүүн цоцлолтын мэдээлэл өгөөч ээ гэдэг ийм санлууд айгүй их ирсэн. Тэгээ энэ дагуу өнөөдөр бит хоёр энэ гэр бүл цоцлох хүүхдийн тэтгэлэг тогтоолгох, эцэг тогтоолгох гэж яриад байгаа энэ маргаануудын эрх зүйн зохицуулт нь ямар байдаг вэ гэдэг талаар ярихаар бэлдсэн байна. Энэ нь одоо сэтвэс эхэлчихэ. За тэгэхээр Монгол улс бол ингээ шүүхэр шийдэгдэж байгаа нийт хэргийнхаа талаар энэ шүүхийн шүүн тасалх ажиллагааны мэдээ гэж жилд болоод ингээ хагас жил болгон гаргадаг, улирлаар нь ч гаргадаг тий. Тэгэхээр 2022 оны шүүн тасалх ажиллагааны мэдээнд дээрээс ингээ харсан чи гэр бүлийн тухай хуулиар шийдвэрлэгдсэн хэргийн тоо нийт 6263 буюу ингээ шүүхэр шийдвэрлэгдсэн хэргийн 10.8% эзэлж байна гэдэг ийм тоо мэдээл гарсан байна. За тэгээ энэ сая 23 оны хагас жилийн шүүн тасалх ажиллагааны мэдээгээр энэ гэр бүлийн тухай хууль ашиглаж шийдсэн хэргийн тоо 2658 буюу нийт хэргийн 8.3%-ийг ингээд хагас жилийн байдлаар эзэлчихэж байгаа нь тийм. Өмнө одоо онд болвол жилийнхаа байдлаар нийт хэргийн 10.8% эзэлчихсэн бол сая ингээд хагас жилээр 8.3% эзэлчихжээ. Тэгэхээр гэр бүлийн тухай хуулиар шийдвэрлэгдсэн маргаан гэж ямар маргааныг хэлээд байгаа юм хэрэг? Гэрлэлт цуцлуулсан, шүүхээр гэрлэлт цуцлуулсан маргаан, эцэг тогтоолгосон маргаан, эцэг ирэх байх, ирэх хасах, хассан ийм маргаан, тэгээд хүүхдийн тэтгэлэг гаргуулсан маргаан гэдээ орж байгаа. Тэгээд энэ одоо бүгдийн ингээд манай шүүн тасалх ажиллагааны мэдээ маш дэлгэрэнгүй гардаг учраас эдгээр саяны дурцаа одоо 23 оны хагасчлийн байдлаар гэж байгаа энэ маргаанаас гэрлэлт цуцлуулсан маргаан 1696 байна гэж байгаа юм байна. Хагас жилийн дотор шүүхтэр одоо гэрлэлт цуцлж байгаа маргаан 1696. Эцэг тогтоох маргаан 143. Эцэг одоо эцэг нь мөн биш гэж ингэж маргаж байгаа гэж байгаа хэрэггүй. За эцэг их байх ирэх асах маргаан ингээ 13. Тэгээ хүүхдийн тэтгэлэг гаргуулсан 657 гэдэг чинь. Тэгэхээр одоо бид нар ч гэсэн өмгөөллийн үйл ажиллагаа явуулж байхад энэ хүүхдийн тэтгэлэг тогтоохсон ч үхгүй байна. Гэр бүлээ цуцлах гэсэн заавал эвдрэх хугацаа авахгүйгээр цуцлах болдгоо юм уу гэх мэтэр ингээд маш их зөвлөгөө мэдээлэл авах ийм дуудлага хуулийн фирм дээр орж ирдэг бид нарт бас ингээд ханддаг. Тэгэхээр бид хоёрын хувьд бол ингээд уурчлаад бас хэлэхэн зүйтэй баг. Гэр бүлийн талаар маргаан дээр бол даганч зөвлөгөө өгдөггүй. Учираас дараагийн дугаартаа яг энэ шүүхтэр энэ хэргийг өмгөөлдөг өмгөөлөгчийг урьж одоо дэлгэрэнгүй яг шүүхэн практик талаас нь ярих гэж бодож байгаа. Өнөөдрийн дугаарт бол зохицуултын мэдээлэл өгнө. За тэгэхээр энэ одоо гэр бүлийн тухай хуулиар энэ саяны энэ тоо мэдээллийг харахаар гэрлэлт цуцлах маргаан бол хамгийн өндөр байна. Түүний араас одоо хүүхдийн тэтгэмж тогтоох маргаан байна. Тэгээ энэ юуг уншижсэн чинь тоо мэдээлэл уншижсэн чинь нийтдээ юу гэдэг нь тий 3 хүүхдэд одоо нэхэмжлэлт нэг нэхэмжлэлт дунджаар 3 хүүхд ногдож байгаа гэдэг аахгүй. Тэгэхээр хүүхдийн тэтгэлэг тогтоолгыг гэдэг одоо шүүхтэр гаргаж байгаа нэхэмжлэл болгонд ингээ 3 хүүхд ногдоод байна гэдэг чинь нэг маргааны цаанд 3 хүүхдэд тэтгэлэг тогтоох асуудал яригадаг ийм тоо мэдээлэл гарсан байна. Тэгэхээр энэ бол өөрөө нийгмийн маш суур том асуудал байгаа учраас энэ зохицуултын ч мэдээлэлтэй байдаг. Энэ төрлийн маргаан гарлаа гэхэд хууль зүйн зөвлөгөө зайлшгүй авч явдаг ийм хэрэгцээ шаардлага бас маш өндөр байгаа учраас ийм саналуд орж ирж байгаа гэж бодож байна. Тэгэхээр анирма өмгөөлөгч яг энэ гэрлэлт цуцлах гэхээр одоо ингээд захиргааны журмаар цуцлан, шүүхийн журмаар цуцлан, шүүхтэр хандвал яадгийн те тэр эвлэрэх хугацаа авахгүйгээр шууд одоо ингээд цуцлах болдгоо юм уу гэдэг энэ нийтлэг асуудлуудад зохицуулт нь ямар үүдгийм бэ гэдгээр мэдээлэл өгье. За за энэ гэр бүлийн асуудлыг бол Монгол улсад гэр бүлийн тухай хууль 1999 онд батлагдсан. За одоо тэр хууль бол ингэж мөрдөгдөж явж байгаа. Тэгэхээр сайн нөгөө гэр бүл цэцэлтэй холбоотой тоо ол айгүй өндөр байна шүү дээ. Нийт иргэний маргаанд эзэлж байгаа хувиа ботсон чинь нийт нөгөө хэргийнхаа тоо карсан чинь тэр айгүй өндөр байгаа. Тэгэхээр гэр бүлийн тухай хууль зааснаар бол гэрлэлтийг цоцлохыг хориглох нөхцөлүүдийг бол бас зааж өгсөн байдаг. Тэгэхээр одоо эхнэрэн жирэмсэн, за хүүхэд нэг нас хүрээгүй, эсвэл одоо нөгөө хариуцагч нь гэхээр одоо магадгүй эхнэр нь өргөдөл гаргаад нөхөр нь хүн дээр өвчлөсөн ч юм уу те. Ийм тохиолдолд бол гэрлэлт цоцлохыг бол хуулиар хориглодог. За гэрлэлтийг бол нөгөө шууд шүүхэд хандахгүйгээр гэрлэлт цуцлах боломж байноуг л хүмүүс ерөнхийдөө асуудаг шүү дээ. Тэгэхээр гэрлэлтийг бол захиргааны журмаар болон шүүхийн журмаар гэж энэ хоёр байдлаар бол гэрлэлт цуцладаг. Тэгэхээр захиргааны журмаар гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр мэдээж гэр бүл болсон гэрлэлтэд бол бүртгүүлсэн байгаа тийм. Тэгэхээр тэр бүртгэл гэрлэлтийн бүртгэлийг хоёр тал харилцан тохироод одоо хүчингүй болох буюу захиргааны журмаар гэхэр энэ усын бүртгэл төр хийгддэг. Нэг төрлийн одоо нөгөө иргэний усын бүртгэлийн нэг төрлийн хэлбэр байгаа юм. Тэгэхээр
Захиргааны журмаар цуцлахад бас нэг шаардлага бол тавигдэн. Тэгэхээр гэрлэгчд буюу одоо хоёулаа цуцлахыг нэгдүгээр зөвшөөрсөн байх хэрэгтэй. За хоёрдугаард бол 18 нас хүртэлх насны хүүхэдгүү одоо хүүхдүүдтэй бол хүүхдүүд нь 18 хүрсэн байдаг ч юм уу тийм байх хэрэгтэй. За тэгээ 3 дугаард бол итгэрнгийн ямар нэгэн маргаангүй байж захиргааны журмаар гэрэлтийг бол цуцлана. Тэгэхээр энэ 3 нөхцөл одоо байхгүй. Одоо аль алин цуцлахыг зөвшөөрж байгаа бидний дунд бол итгэрнгийн маргаан байхгүй, хүүхдүүд маань нас нь хүрсэн ч юм уу 18 нас хүрсэн хүүхд байхгүй гэж байгаа бол энийг одоо хоёр тал хоёлаа гараараа бичиж өгөөд гараа үсэг зураад улсын бүртгэлийн байгууллагад одоо аваачиж хүсэлтээ өгөөд тэгээд ингээд иргэний улсын бүртгэлийн тухай хуульд заасан журмын дагуу бол материалыг хүлээж аваад гэр бүл дуусгасны бүртгэлийг бол хийдэг байна. Тийм за Монгол улсад бол энэ улсын бүртгэлийн байгууллага гэж нэртэй иргэний улсын бүртгэл за гадаадд байгаа хүмүүс яах вэ гэхлээр яг мөн адилхан хүсэлтээ бичээд Монгол улсын дипломат төлөөлөгчийн газар бол хүсэлтээ аваачиж өгдөг байна. Тэгэхээр яг захиргааны журмаар цуцлахад бол мэдээж гэрлэгчд хоёулаа өөрсдөө бичилж байх хэрэгтэй, өөрсдөө нөгөө гар үсгээ зураад ингэж хүсэлтээ гаргах хэрэгтэй болно. За, ийм асуудал. За, нөгөө талаар одоо шүүхийн журмаар тэгвэл саяны заасан энэ нөгөө гурван тохиолдлын аль нэг нь одоо бүртгэхгүй те, магадгүй нэг нь зөвшөөрөхгүй аа, эсвэл хүүхэдтэй, бага насны хүүхэдтэй. За, тэгээд төрөнгийн асуудал байгаа бол шүүхийн журмаар цуцлана. За, шүүхтэр очихоор бас нэг яригддаг юм нөө эвлэрүүлэн дуучлалын асуудал байдаг те. Тэгэхээр хүмүүс одоо энэ цуцлах, гэр бүл цуцлах гэдэг шийдвэр чинь бол нилийн удаан бодож ингээ гаргаж байгаа. Тэгэхээр угаасаа шүүхтэр очиод эвлэрэхгүй, эвлэрэх асуудал яа гэдэг хаалхгүй гэдэг юм аа. Яагаад шүүх заавал ингээ хугацаа өгөөд юу гэдэг юм бэ? 3 сарын хугацаа өгөөд ингээ энэ хугацаанд эвлэр гэдэг нь а гэхдээ тэр өгсөн хугацаанд нь ямар ч үр дүн гардгүй эвлэрлийн ямар нэг үйлдэл өрсө хийгдэхгүй байна гэдэг нэг юм асуудлаа яригддаг байдаг. Тэгэхээр нэгдүгээр тол мэдээж энэ хууль дээр эвлэрүүлэн зуучлах ажиллагааг бол заашгүй явуулахар бол ингэж хууль дээр заасан байдаг. За яг ингээд нөгөө хуулийг харахаар бас хоёр төрлийн одоо хоёр удаа хийж болохоор байгаа хгүй эвлэрүүлэн зуучлалыг иргэний хэрэг үүсэхээс өмнө нэг удаа юу хэрэг магтуу гаргаж өгсөн бичсэн хэмжлэл нь одоо гэрлэл цуцлагаад байгаа шалтгаан тодорхойгүй тий. Тэрийг заашгүй тогтоох шаардлагатай гэж үзэх юм бол шүүгч иргэний хэрэг үүсэхээс өмнө эвлэрүүлэн зуучлалын ажиллагаа хийлгүүлнэ. Хэрэг үүсгээ явж ах явцад бол зайлшгүй шүүхийн шатанд бол одоо эцсийн шийдвэрийг гаргаад гэрэлтийг цуцлахаас өмнө бол зайлшгүй эвлэрүүлэн зуучлах ажиллагаа бол хийнэ. За энэ хугацаа бол 3 хүртэлх сарын хугацаанд бол хийгддэг ийм ажиллагаа байна. Энэ эвлэрүүлэн зуучлал хэр түгээмэл хэрэглэгддэг? За энэ одоо Монгол улсад бол эвлэрүүлэн зуучлалын тухай хууль 2012 онд ингээд батлагдаа. За тэрнээс хойш ер нь л эрх зүйн одоо цогцолтол нь үүсээд 13 оноос хойш ингээд явж байгаа гэж ярьдаг. Гэхдээ энэ одоо хөгжингүй орнууд гэдэг ч юм уу Япон интернет болохоор энэ эвлэрүүлэн зуучлах ажиллагаа бол өөрөө бүр 100 жилийн түүхтэй юм ажиллагаа гэдэг юм билээ. За тэгээд нөгөө шүүхтэр байгаа эвлэрүүлэн зуучлалаар орсон хэрэгүүдийг ингээд тоо мэдээллийг харахаар. Тий, тоо мэдээллийг ингээд харахаар за 2022 оны тоо мэдээлэл байгаа хгүй энийг ингээ харахаар бол 3861 хэрэг одоо эвлэрүүлэн зуучлалаар орсноос 26.4% нь бол яг энэ гэр бүлийн маргааны асуу хэрэг бол ингээд эзэлжсэн байх. Тэгээд эндээс нөгөө энэ амжилттай юу яг эвлэрүүлэн зуучлалын чатанд эвлэрч чадсан уу эвлэрч чадаагүй юу гэдэг асуудлаас үүсэн шүү дээ. Ингээ харахаар 10.7% дээр нь бол эвлэрэл бол амжилттай гэсэн ийм тоо мэдээлэл 2022 онд бол гарсан байт юм байна. За одоо нөгөө хүүхдээ бүтэлэг тогтоох руу тэрнээс өмнө нэг юм. За одоо эвлэрүүлэх ажиллагаа хийхдггүй байх тохиолдол те заавал тийм хуцаа болохгүй байх тохиолдлыг бас ингээ хуульч өгсөн тийм зарлал байгаа. Тэгэхээр гэрлэгчдийн хин нэг нь одоо байнгын хүчирхийлэл дарамтаас болж одоо гэр бүлийн гишүүдийн амнаас эрүүл мэнд эсвэл хүүхдийн хүмүүжилд одоо ноцтой хохирол учирч болцшгүй эсвэл учирцсан байна гэдэг нь ямар нэгэн бодлоор тогтоогоод энийг нь тогтоох юм бол зайлшгүй эвлэрүүлэх ажиллагаа хийхдэггүйгээр төлөв хором шаардлагатай байна нэ гэжулж бол. Тэгэхээр одоо хүмүүсийн нөгөө зөвлөгөө авахтаа хандахтаа гол асуудаг юм нь бол гэрлэлтийг бол тэгээд яг хөдөлчихж байгаа шүү дээ тий. А тэг хүүхдийн тэтгэлэг тогтоолго ёо энэ нь бол нэг л дүнгээр тогтд юм уу өөр дүнгээр тогтоож болд юм уу тий. Тэгээд юу яха тогтоолгоцсон чинь өөхгүй байна ч гэдэг юм аа хүүхдийн тэтгэлэг тогтоолготой холбоотой зөвлөгөө авах хүсэлт гаргаж байгаа хандж байгаа одоо иргэд бол илүү олон мэд юм шиг байлээ. Тийм. Тэгэхээр энэ дээр яг зохицуултын хувьд өгөх мэдээлэл юу байна? Энэ бас яг шүүхэр шийдвэрлэгцэх хэрэг дотроо маш өндөр
тоон. Нэг нэхэмжлийн цаана 3 хүүхдтэй байна гэхээр ингээл баг сэтгэл өвдөж шүү. Тийм за хүүхдийн тэтгэл ингээд судлаад зөвхөн хүүхдийн тэтгэлийг бол наснаас нь хамааруулж бол энэ хэмжээг нь бол тогтоодог. А тэгэхээр одоо гэр бүлийн тухай хуульч тер за хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуульч тер эцэг эхийнхээ айл нь хүүхдийнхээ одоо хүүхдээ өсгөж хүмүүжүүлэх те а одоо эдийн засгийн байдлаар туслах болно гэд их үүргийг эцэг эхийнх нь үүргийг бол хуульчилсан байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ а одоо тэтгэлэг тогтоох болоод ирэнгүүт яг хүүхдийнх нь наснаас ингэж хамааруулж тогтоодог. Тэгэхээр 11 нас хүртэлх хүүхдийн тэтгэлийг ямар байдлаар ер нь бол одоо хүн амын амьдралгааны доод түвшингөөс нь хамааруулад нас нь хідвэ гэдгээс тотоон. За 11 хүртэлх насны хүүхдүүдийг бол энэ хүн амын амьдралгааны доод түвшин буюу тухайн бүс одоо аль бүс нутагт амьдарч байна те тэрийнх нь хүн амын амьдралгааны доод түвшингийн 50% тогтоодог бол 11-ээс 16 нас хүртэл. За хэрвээ суралцж байгаа бол 18 нас хүртэлх хүүхдийнхээг бол энэ яг хүн амын амьдралгааны доод түвшингийн хэмжээгээр тогтд юм билий шүүхээс. За энэ тэгвэл энэ хүн амын амьдралгааны доод түвшин одоо дэлгэцэн дээр харагдаж байна те яаж тогтоод юм бэ гэхээр энийг бол жил болгон тогтоодог. Тэгэхээр энээр бол 2023 онд тогтоосон буюу энэ бол 2023 оны 2 сарын 1-ээс хойш мөрдөгдөж байгаа ийм түвшин байгаа. Үндэсний статистикийн хорооны дараагийн тушаалаар энэ хэмжээ бол батлагдана. За эндээс бол хэмжээ тогтно, насыг нас харгалцах юм байна гэж. Тэгэхээр за нүхэн гаргуулах одоо энэ эцэг гихийн одоо ингэж хүүхдийн тэтгэмж өгөх үүрэгтэй хэдий ч энийг өгөхгүй ахаар л энэ ч одоо шүүхтээр ингэ тогтоох ажиллагаа хийлгээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол бас ингэж яг би яг гэр бүлийн хуулиар зөвлөгөө өгдөг ч гэсэн хууль уншаа мэдээд байгаа юм хэр нөхөж гаргуулж болдог ойлголт бас байт юм лээ тий. Тэн дээр яг зохицуулт нь ямар байгаа вэ лээ? Нэгэн тогтооцсон хэмжээг ихсгэж багасгах гэдэг ойлголт байт юм уу? Тэгэж нөхөж гаргуулна гэхээр одоо шүүхтэр 10 насны 10 нас хүртсэнийхэн дараа очиод өмнөх жилүүдийнх нь гэж тогтоолгож болд юм уу? Яадаг юм бэ гэдэг дээр зохицуулт өгье мэдээлэл өгье. За нөхөж гаргуулах талаар бол мэдээ зохицуулсан байдаг. Тэгэхээр одоо тэтгэлэг төлөгч нь тийм одоо төлөх этгээд нь бол төлхөөс зайлсхийсэн ямар нэгэн байдлаар цалин хүс за бусад орлогоо ийм нуун дарагдуулсан ийм тохиолдолд бол одоо тэтгэлэг авахчаас нь шүүхэд хүсэлт гаргах замаар энэ нөхөн гаргуулах ийм шийдвэр тогтоолгож бол болно. Тэгэхээр энийг яаж нөхөж олгодог вэ гэхлээр тухайн үеийнх нь нөгөө хөдөлмөрийн үсний доод хэмжээгээр нь тооцоод энийг бол гаргуулд юм билий. Шүүхэн шийдвэр гарах үеийн байдал юм аа. Тийм тийгдэг. А тэрнээс гадна одоо энэ нөгөө за шүүхэн шийдвэр гарчлаа. Тэтгэлэг өхөр болчлоо. Тэ? Гэтэл үүргээ биелүүлэхгүй юм тохиолдлууд бас ингэж гарна шүү дээ. Тэгэхээр хуульд бол одоо тэтгэлгийг төлөх үүргээ биелүүлээгүй хугацаа хожимдуулсан бол тэтгэлгийн үнэ нөгөө 0.5-аар алдан тооцох юм зохицуулт бол байдаг. А тэрнээс гадна одоо эн чин шүүхэн шийдвэрээр нэгэнт ингэ тэтгэлэг өгнө. Одоо юу гэдэг нь хүүхдээ 18 нас хүртэл 16 нас хүртэл өхөр болчихно шүү дээ. Тэгэхээр эн чин нэг талаас одоо тэтгэлэг төлөж байгаа хувьд нөгөө шүүхэн шийдвэрийн бид нэг лавлага аваад байдаг шүү дээ. Тэнгүү тэр лавлаган дээр үр төлбөртэй гэж харагдах байхгүй юу? Яагаад гэх юм бол одоо магадгүй энийг одоо тэтгэлгийг бол хугацаанаас нь хамаарад янз янзаар өгтгөл юм бидэл л дээ. Одоо сар, улирал, жилээр эсвэл бүр нэг удаа гэдэг ч юм уу те. Яаж тогтноос нь хамаарад хэрвээ сар болгон өгдөг тэгээд нөгөө хүүхэд нь тэтгэлэг төлж дуусах нас болоогүй байгаа бол тэр хүн дээр нөгөө үр төлбөртэй л гэж гарна шүүхэн шийдвэр. Яагаад үгүй шүүхэр шийдэгдсэн байгаа ч бас нэг юм асуудал. За нөгөөтэйгүр эн тэтгэлгийг багасгах болох уу гэдэг асуудал гарна. Тэгэхээр багасгах зохицуулт бол хуульд бол байгаа. Тэгэхээр ингэдэм билээ. Одоо тэтгэлэг төлөгчийн цалин орлогыг орлогоос мэдээж ингэж уйлдуулж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хөдөлмөрийн тухайлтаа холбосон ч тэр цалин үсний 50-аас дээш хуваас нь бол хэтэрч болохгүй тухайн мөнгөнд. Тэгэхээр хэдийн хэмжээний орлого олж ийнё гэдэг нь бас амар чухал байна. За тэрнээс гадна өөрөө тэтгэлэг төлж байгаа этгээд нь шүүхтэр одоо энэ тэтгэлэг тогтоох үед бол маргаж энэ хүсэлт багсгуулах хүсэлт гаргаж болно. А ямар үндслээр ийм хүсэлт гарах вэ гэхлээр тэтгэлэг авахчаас нь би бол өөрө бага орлоготой ямар нэгэн хөдөлмөрийн чадвараа алдсан гэдэг ч юм уу тий ажил хөдөлмөр эрхлэх боломжгүй байгаа. Би өөрө ингэж хангалттай орлохгүй байгаа гэдэг ч юм уу ийм хүсэлт гаргах замаар тэтгэлийн хэмжээг бол багсгуулах хүсэлт гаргаж болно. А гэхдээ энийг бол шүүх шийдэн дээ. Тий би нэг шүүхэн шийдвэр уншиж байхад бол яг ийм би энэ хүнээр үтсэн учраас хүүхдийн тэтгэлэг бол төлөхөө зөвшөөрж гин гэхдээ энэ хэмжээг нь бол хүлийн зөвшөөрөхгүй байна гэдэг. Энэ хэмжээгээр төлж чадахгүй байна. Төлж чадахгүй энийг багсгаж өгнө гэдэг ийм хүсэлт бол гаргасан байсан. Шүүх тэрийг нь бол хүлээж аваагүй. Нэгдүгээр төлж эхлэхгүй, нотлох баримт байхгүй. Угаасаа шүүхтэр очихор чинь одоо хэргийн зохиогчдод өөрөөсдөө өөрсдийнхөө тайлбар үндэслэлийг бол баримтаар батлан тэгэхээр нотолж чадаагүй гэдэг үндэслэлээр бол багсгах хүсэлтийг нь бол хүлээж аваагүй юм.
тохиолдол бол байсан. За одоо ингээд тоо мэдээлэл харахаар гэрлэлт цуцласан маргаан хүүхдийн тэтгэлэг тогтоох хоёр бол ингээд харцсангүй маш өндөр тоотой тийм. Энийн араас энэ гэр бүлийн тухай хууль хэрэгжилж хийж байгаа маргаан гэхээр эцэг тогтоохтой холбоотой маргаан маш өндөр байдаг гэж сая тоо мэдээллүүдийг хэллээ. За тэгэхээр энэ эцэг тогтоох нь бол одоо энэ дэр захааны шүүхийн шүүх ажиллагаа орж ирд юм байна гэж ойлгосон. Захааны журмаар тийм. Захааны журмаар тийм. А тэгэхээр энэ яг энэ дээр бол нөгөө нэг шийдвэрлэлтэн дээр нь захааны журмаар л шүүхэн журмаар гэдэг ч яг гол ялгаа нь юу гэдгийг яриад хойло дараг асуулт руу орё. За тэгэхээр эцэг захааны журмаар ямар тохиолдолд одоо эцэг тогтоох вэ гэхлээрээ мэдээж гэрэлтэд бүртгүүлээгүй байгаа хосууд өмнө гэрэлтэд бүртгүүлээгүй эсвэл эцэг их болоог байгаа хүмүүс бол аль аль нь хүсэлтэд гарах замаар одоо бүртгүүлж болно усын бүртгэлд эцэг тогтоохоор бүртгүүлж болно. За эндээс бусад тохиолдолд бол шүүхийн журмаар бол эцэг ихийг бол тогтооно. Тэгэхээр ихэвчлэн энийг тогтоохдоо мэдээж одоо хүүхдийн төрсний гэрчлэгтэй хүүхд хизээ төрсийн за аль сургууль ямар газар бишээ сургуульд хамрагд ерөнхий болгосон сургуульд хамрагдж байгаа за өрхөн эмгэгээс нь тодорхойлт авдаг ч юм уу тийм ийм байдлаар тогтоолгоно. А шүүхтэр одоо эцэг нь юу гэдэг миний хүүхд бишээ зөвшөөрөхгүй гэж хэрэв марах гэж байгаа тохиолдолд бол эмнэлгийн шинжилгээний баримт бол хэрэгтэй болно. Тэгэхээр шүүхэн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн дүгнэлт гаргуулаад тэр дүгнэлтээр үнэхээр эцэг нь муу юм уу тохирч ийнү гэдгийг нь тогтоогоод тэгээ энэ баримтанд үндэслээд бол эцгийг эцгээр тогтоодог. Тэгэхээр эцэг тогтоолгох, тэг үргэлжлээд тэтгэлэх гаргуулах ийм хэмжлэлийн шаардлагууд бол хэвчлэн ингээд хамтдаа яваад ингээд шийдэгддэг. За тэгэхээр яг энэ одоо нөгөө хүсэл тийн дагуу ярьж байгаа сэдв болохоор нэлээд дэлгэрэнгүй ярьчлаа. Тэгэхээр дараагийн асуудал болохоор энэ татварын ерхий газраас хүчтэй нэг масс мэйл явсан байхгүй юу? Масс мэйлч гэж би бүр шууд тэр мэйл хараад шууд стресстэй 22 оны жилийн эцсийн тайлан ингээ буруу тайлгдсан учраас эрсдэлтэй татвар төлөгчийн англилд таныг танай компаниг оруллаа гэж би жоо хуулийн фирм эрсдэлтэй татвар төлөгчийн англилд оруллаа. Тэгээд тийм учраас ингээ татварын хяналт шалгалт хийхдээ эрсдэлтэйг анхаарна уу 10 сарын 1-ний дотор тайлан гадагшаа зүгнө гэдэг. Яг ажил таарах үе тийм юу мэйл ирээд тэгээд ингэсэн чинь нөгөө нэг одоо 41 мянган гишүүнтэй Монголын нэгтэн боддогчдын нэгдсэн групп гэ байгаа байхгүй. Тэр групп дээр нөгөө имейллийг манд бүгд ингэ скриншот оруулж ирээ имейл ирлээ. Ороод тайлангаа шалгахсан чинь зүгээр ээ наа танах зүгээр ээ манах зүгээр ээ гэд. Тэгээд өнөө өглөө ажлын цаг эхлснээс эхлээд бүгд нөгөө харьяа татварын ард нийслэлийн татварын газар татварын ерхий газар руу хэдэн утасны дугаар руу залган штэ. Тэгээд утас авч холбогдож чадсан хэдэн ярьсан чинь зүгээр ээ гэж танаа тайлан зүгээр ээ гэж масс мэйл явуулсан гэж хэлж гээ наа. Тайлангч хүлээ авцсан логоол асуудалгүй гэсүүгээ автомат мэйл явуулсан байна. Тайлангад ихтэй давхар шалгаад үтсчихээ. Харьяа татварын албанаас асуугаар энтер гэсэн ингээ хариунууд өгч ин гэж байгаа байхгүй. За тэгээ энэ одоо мэйл юу болчихвоо гэдгийг ингээ ерөн жоохон мэдээллийн аюулгүй байдлаас нь татвар ерхий газар ч өөрөө энэ мэдээлэл хадгалж байгаа болохоор энэ мэдээллийн аюулгүй байдал талаас нь шалгаад дэмүү гэж бодоод би энэ мэдээллийг ер нь жоохон анхаарал хандуулсан. Яагаад гэхээр бас шууд би нөгөө хуулийн фирмийн гүйцэтгэх захирал хийж байгаа гэдэг утгаараа тайлангийн үнэн зүйг за уучлаарай. Тайлангийн үнэн зүйг хариуцах хуулиар хүлээсэн, үүрэг хүлээсэн юм тий. За тэгээ ингээм амар стресстэй хүлээд авцсан болохоор шалгалаа. Тэгээ энэ registration at imtac-ийн email гэдэг нь яг энэ албан ёсны email хаяг муу юм уу гэдгийг ингээд шалгаад үзсэн чи яг мөн гэдэг мэдээлэл би олоогүй. Танайх яг email ашигладгүй гэдэг байдлаар асууя гэд би энэ 18-ийг тэгтээ утас руу 11:31-тэй утас руу залгасан боловч л дуулаг аваагүй тий өргөтгөлийн харахаар мөн байгаа тахгүй. Тэгээ энэ мэйлийнх нь бол зөв мөн бодит мэйл мөн эсэх нь шалгаж таагүй. Энэ хандсан хуулийн этгээд татвар төлөгчийн мэдээллийн мэйл дээр нийтлэг байлаар байгаа байхгүй. Ямар регистрийн дугаартай ямар нэртэй аж ахуйн нэгжид хандаж ийм шаардлага өргүүлэх мэйл явуулаад байгаа нь байхгүй. За тэгэхээр энэ ийм төрлийн мэйлийг шууд өөртөө хамаатай гэж хүлээж авах боломжгүй. За яг эндээс үнэлээд энэ масс мэйл явсан юм байна гэдгийг харсан. Тэгээ энэ татварын ерхий хуулийн 30-32, 30-32-ийн 6-д үнэлж гээ наа гэхээр энэ бол зүгээр ингээд татвараа үнэн зөв тайлагнал гэдэг ингээд үүргүүд байгаа юм. Яг тухайсан юм баггүй. Эрсдэлтэй татвар төлөгчийн англид оруулаа гэхээр энэ англилыг бол бүр нарийн тогтоодог. Энэ үнэн зөв тайлагнаагүй гэдэг асуудалтай холбоотой юм яригдхаар байгаа. Тэгэхээр энэ бол ингээд нөгөө яг мэдээлэл алдаж худлаа одоо энэ масс мэйл явсан уу? Эсвэл бол энэ одоо юм спам мэйл үү гэдэг дээр татварын ерхий газар өөртөө мэдээлэл хийх хэрэгтэй байна. Энэ чинь энэ аж ахуйн нэгж болгоны цаанд байгаа татварын ерхий газраас имейл хүлээж авдаг имейл дээр ийм мэдээлэл, ийм имитациг имэн гэдэг өргөтгөлтэй мэдээлэл ирж гэнэ гэдэг нь өөрөө энэ аюулгүй одоо байдал мэдээллийн аюулгүй байдал талаасаа татвар ерхий газрын нийтийн мэдээллийн тухай хувь заасан үүргийн асуудлууд болноо. Тэгэхээр энэ дээрээ мэдээлэл хийгээч ээ.
гэдэг асуудлыг гаргаж тавьмаар байна. А нөгөө талаар энэ тайлан дээр дурдсан энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын нэг юм мэдээлэл бүгэлдэг энэ хавсралт болоод ТТ 11 гэдэг энэ хоёр мэдээлэл зөрсөн гэдэг факт дурдсан байлээсэн баггүй. Тэгээ энэ нь бол хизээч ингэж нөгөө хоорондоо нийлж тэнцэж боломжгүй хоёр тоог зөрсөн зөрчил гарлаа гэдэг байдлаар мэдээлэл ирүүлсэнийг бүх нэгтлэнгууд мэдж байгаа. Гэхдээ татварын ерхий газраас ирсэн мэдээлэл гэж ойлгож байгаа учраас ингэж айгүй анхаарал хандуулаа хүлээг авсан юм байгаа даа. Тэгэхээр энэ худлаа мэдээлэл буюу ингээ масс нийтэд хандсан юм явцсан учраас энэ дээр бол татварын ерхий газар хариулт өгөх хэрэгтэй болж байгаа. За ингээ дараагийн асуудлаа бол бид нэр зочинтой хэлцгээр байгаа. Зочноо оруулъя. Өнөөдрийн дугаард бол ингээл Mongolian Fact Checking Center гэж олон улсын эрхтэй Монгол мэдээлэл шалгадаг газар байдаг тий. Одоо энэ fact checking төвийн одоо баримт шалгагч тэгээ энэ илэрхийлэл аяны зохицуулагч үн мөнхийг урьсан байгаа. За тэгээ энэ одоо урьсан шалтгаан гэхээрээ дөнгөж энэ 7 хоногт энэ нүүбийн хүний эрхийн зөвлөлөөс энэ эрүүгийн хуулийн тодорхой заалтууд ялангуяа бүх хүмүүсийн мэдж байгаа 13 14 буюу худал мэдээлэл тараах гэдэг. За төчнө оруулъя. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Тэ энэ зугаар чихвчээ зүчин. За яг илэрхийллийнхаа фотолкийг өмсцэн. Явж гэн тэ. Айныхаа фотолк өмсчихв. За тэгэхээр нөгөө өнөөдрийн дугаарт бол энэ нөгөө энэ нүби хүний эрхийн зөвлөлөөс энэ эрүүгийн хуулийн тодорхой заалтууд ялангуяа ингэж сэтгүүлчнэр голчлон татагдаг мэдлэг хэрхийг хумж байгаа гэж хуульч нар бас шүүмжилдэг 13 14 гэж заалт байгаа тий. Худлаа мэдээлэл тарах, худал мэдээлэл тарах гэж. Энэ гэмт хэргийг энэ заалтыг болвол төр эргэж харах ёстой гэсэн мэдээлэл гарсан. Мик гэж жоохон дэлгэрүүлж. Тий. Энэ энэтэй холбоотой яг энэ заалт дээр одоо яг үхээр ер нь олон ингэдэг нөгөө танай байгууллагын хувьд болвол нийлэн байр суурилэр хийлээд гадны төсөл мөсөл аваад ингээд сэтгүүлчтэй чадварчлуулах ажиллагаанууд хийгээд тэгээ мэдээллийн үн зөвийг шалгалт дээр ч гэсэн оролцоотой байдаг учраас яг энэ мэдээлэлтэй холбоотой бидэнд өгөх дэлгэрэнгүй мэдээлэл танд байна уу тий энэ талаар эхлээ ярилцъя гэж бодсон юм. За нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн 54 дугаар шуулган одоо чиний хот нас тохиож байгаа. Тэгэхээр тохиож байгаа үеэр өнгөрсөн жилийн 10 сард Монгол Улсад хүний эрхийн зөвлөх хорооны одоо дурд зоргоор халдсан сатуулах багийн шинжилч төрч ажилласан тайлангаас танилцуулсан байгаа. Тэгэхээр танилцуулгын үр дүнд бол мэдээж одоо худал мэдээлэл тарах гэсэн бас цаалт тухайн тайлан дээр бас онцолж дурдтагдсан байгаа. Ер нь Mongolian Fact Checking Center манай байгууллага ямар байгууллага вэ гэхээр цахим орчинд байгаа худал мэдээллийг бууруулах, иргэдэд ер нь хуурамч мэдээллийн талаар ойлголтыг нэмэгдүүлэх энэ чиглэлээр ажилладаг. Тэгээд ер нь яг зөвхөн энэ чиглэлээр ажиллахаас гадна нэг сард бас нэг сонирхолтой хууль батлагдсан. Монгол Улсад хуульчдын дунд иргэний нийгмийн байгууллагуудын нэг нэгэн маргаан тарьсан байгаа. Энэ хууль батлагдсны дараагаар бид нар ямар сургамж авсан бэ гэхээр зөвхөн ер нь худал мэдээллийг бууруулах чиглэлээр эсвэл иргэдийн энэ хуурамч ташаа мэдээллийн ойлголтын нэмэгдүүлэх чиглэлээр ажиллахаас гадна үзэс бодлоо илэрхийлэх хэрэгний талаар бас нэмэгдүүлэх энийг одоо ойлголт төрүүлэх чиглэлээр ажиллах зөв юм байна гэсэн одоо чиглэлээр одоо энэ жилийн хувьд бол яг энэ эрхүүдээр төвлөрч ажиллаж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг хууль зүйн өрөөнд ч юм харагдсан бол хуульчдын зугаас маш хүмжмж мэдээж хүмждэг заалт бол 13-14. 2020 онд бас нөгөө буцаагаад гүтгэхт оромжлох заалтыг эрэг үед нэмж оруулах бас хуулийн төсөл нэг хэсэг яригдчихсэн тийм. Тэгэхээр нэгэн үргийн бас юм маргаантай асуудал байдаг учраас яг энэ асуудал нь өөрөө нэгдүгээрт иргэдийн үзэс бодлоо илэрхийлэх хэрэгэнд бас алдчихж байгаа тийм. Дээрээс нь одоо үзэс бодлоо илэрхийлэх дээр бусад бас илэрдэг хэлбэрүүд байгаа. Хэвлэн нийтлэх, үгээр хэлэх, одоо таймнар чигсаа цуглаан хийх. Эдгээр хэлбэрүүд бас нэг хаалтсан шинжтэй байгаа учраас ер нь ямар тохиолдолд таны үзэс бодлыг одоо хязгаарлах вэ? Та үзэс бодлоо илэрхийлэхдээ юуг анхаарах вэ? Дээрээс нь нэмээд ямар төрлийн одоо хязгаарлалтууд эсвэл одоо ихэнх таны үзэс бодлоо илэрхийлэх эрхийг хөмж байгаа одоо нөхцөлүүд нь буруу вэ? Тэгээ ямар нөхцөл тагсэр үүсэх хэрэгтэй гэдэгт ол манаа энэ төвлөрч ажиллаж байгаа гэсэн. Энэ нөгөө нүбийн зөвлөлөөс ингэж нөгөө төр энэ заалтуудаа эргэж харах хэрэгтэй гэж одоо мэдгэж байгаа шалтгаан саяны өөрчлөлт дурдсан болж өнгөрсөн процессууд дээр үнэлээд хийж байгаа мэдгэдэл үү? Аха. Дүгнэлтийн үед бол бас гаргасан мэдгэдэл дээр бид нэр өөрсдөө танилцсан байгаа. Тэгээд мэдгэдлийг харж байхад бол нэгдүгээр төвөөс юм гэхээр 13 14 мэдээж эрүүгийн хуулийн тусгай ангаар зохицуулагдаж явж байгаа. Тэгээ ингээд явж байгаа хэвцтээс дур зоргоор алтан саатуулах шинжтэй болж хуурж исэн гэсэн үг. Тэгэхээр одоо энэ дээр бас одоо манай хувьд арай дэлгэрэнгүй асуудалтай байгаа бах тийм үү. Дээрэс нь нэмээд энэ өөрөө одоо юу гэдэг нь
өөрийнхөө үзэл бодлоо илэрхийлэх эрх, үүнтэй холбоотой одоо мэдээлэл одоо олж авах хэрэгтэй. Мэдээллийг одоо түгээх хэрэг. Эдгээр эрхүүдээс хүмүүс өөрсдөө татгалзуулахад нэгдүгээрт хүргэсэн юм шин чанартай байгаад байна. Гол нь яг энэ эрүүл 13-14-т хэрэг татагдж байгаа одоо оролцогчдыг хараад үзэх юм бол ихэнхэн сэтгүүлчд. Нэмээд яг одоо ихэнх гаргасан одоо худал гэж нэрлэгдээд байгаа мэдээллүүдийг нь харахаар яг тийм нэг үйлдэл худал гэхээсээ илүүтэйгээр одоо төрийн үйл ажиллагаа шүүмжсэн шинжтэй мэдээллүүдийг худал гэх байдлаар ялтулсан гэсэн дүгнэлт гарсан. Одоо харагдсан тэрнтэй бас авцсан байна. Тэгээ яалтчгүй одоо түрүүн бид нар бол яг яриага эхлэхдээ 13-ийн 14-гээр шууд явцлаа тий. Энэ нөгөө эрүүгийн үйл дээр зас энэ гэмт хэрэг маань үзэгчтэй мэдээлэхэд хүний нэр төр алдар хүнд хуулийн этгээд ажил хэргийн нэр хүндэд халдсан илт худал мэдээллийг олон нийтэд тараасан бол ингээ эрүүг хариуцлага хүлээлгэхээр заасан байгаа. За тэгээд яг энэ саяны дурдсанчлан энэ хэрэгт холбогдож гол одоо цагдаагийн байгууллагаар шалгагдаж асуугддаг тий. Одоо энэ яг сошиал орчинд нэлээд нөлөөтэй пэйж хуудсууд ажилуулдаг хүмүүсийг яг цагдаагийн хилцдээр дуудаж шалгагдаг гол одоо тийх шалгах үндэслэл болсон заалт нь бол 13-14 болоод байгаа тий. Тэгэхээр яг ингээд танаас салбарт яг энэ эрүүгийн хуулийн энэ заалттай холбоотой буюу практик хэрэглээтэй холбоотой таны мэдж байгаа хамгийн сүүлийн үеийн байдлаар гарсан кейс байна уу? Кейс гэвэл юу? Мэдээлэлж гэх юм уу? За ерөн бас нэг үзэгчдэд зориулаад бас нэг үндсэн мэдээлэл нь өмнө нь бол мэдээж бас өмнөх хэрэг үйлэн дээр тий одоо шинэ хэрэг үйлээс өмнө бол гүтгэх гэдэг заалт байсан. Гүтгэх гэдэг заалтын дээр нэгэн үндэсний байгууллагаас Монгол Улсад хүн эрхийн органаас зөвлөмж илгээгээд гүтгэх гэдэг заалт нь өөрөө бас энийг ер нь эрүүгийн хариуцсан өнөгдүүлэх нүрэ цохимжгүй. Энэ бас нөгөө хэрхний ихтгэх үзэл бодлоо илэрхийлэхэд талцсан шинжтэй байдаг учраас байхгүй болохоо гэд. Тэгээд эргээд эрүүгийн байгууллагаас орж ирэхдээ зарим нэг одоо нэр томьёо нь өөрчлөгдсөн гэхдээ одоо ихе хамрах хүрээний хувьд өргөдсөн шинжтэйгээр гэхдээ нэр нь гүтгэлэг байхаа болол худал мэдээлэл тарах гэдэг дээр өмнө нь бол бүр эрүүгийн байгууллагаар ойлгомжтой байсан шүү дээ. Эрт гүжирдлэг тарах тий одоо ямар төрлийн мэдээлэл байх юм бэ гэдгийг нь ойлгомжтой байсан бол одоо зүгээр хит өргөн үрэнд ингэ болоод ирцэн байгаа. За 13-14-ыг одоо чинь хараад үзэх юм бол Club International төвөөс ер нь одоо иргэний болон эрүүгийн журмаар нэр төр тавцсан гэж одоо үзсэн байгаа. 1000 гаруй кейс дээр бас одоо хуульцсан дүгнэлт гэж одоо шийдвэр гаргасан. Түн шинжилгээ хийсэн байдаг. Түн шинжилгээ хийгээд харахад бол нийт одоо гомдол гаргаж байгаа этгээдүүдийн бол 30 гаруй хувь нь бол дандаа улс төрийн хамаарлын бүх этгээдүүд одоо улс төрчд хэрэгт одоо хариуцч алдагдж байгаа одоо хүмүүс юм бол 40 гаруй хувь нь хэвлэл мэдээллийн байгууллагын ажилчид байсан гэсэн мэдээлэл байгаа. Ингээ харангуут ихэнх мэдээллүүд нь яг л өмнө дурдсан шиг нөгөө төрийн үйл ажиллагаа шүүмжсэн шинжтэй. Гол нь манай нөгөө төр олон улс төрийн албан агчид маань сонгогдсон албан тушаалтан одоо иргэдэд төлөөж ажилладаг гэдэг утгаараа бас ер нь энэ нөгөө шүүмжлэлт мэдээлэл сөрөг мэдээлэл гэдэг төсвөртэй байх төвчээрт байх хэрэгтэй. А гэтэл энэ байдлаас өөрөө бас харагдахгүй байгаа нь их харамстай гэж үзсэн байгаа. Одоо энэ дээр болохоор нөгөө энэ эрүүгийн хувьд бол байхгүй гэдэг дээр төр эргэж хар гэхээр ерөнхийдөө энэ төрлийн бас нэг хариуцлага байх хэрэгтэй байгаад байна шүү дээ тий. Тэр нь заавал эрүүгийн хувьд дээр байх уу? Одоо зөрчлийн хувьд дээр байх юм уу? Эсвэл зүгээр иргэний хувьд дээр угаасаа энэ нэр төр ажил хэргийн нэр хүндэд таалдах юм бол нэр төрөө одоо сэргээлэх ингээд нэг хэмжил гаргаад явах боломжтой. Иргэцэн орчин нь бол иргэний хувьд дээр байж байгаа шүү дээ тий. Тэгэхээр одоо юу гэдэг нь нүүбийн хүний эрхийн зөвлөөс ингээд зөвлөмжлөхдөө за эрүүгийн хувьд дээр байлгах хаар бол энэ мэдих эрхийг хумхаад байгаа учраас эргэж хараач гэд ахаа тийм хувилбар ч юм уу жоох ингээ олон улсын дэвшилтэд юутай тийм хувилбар санал болгох тийм үү. За ер нь яг уу нэгдүгээрт үс бодлоо хэрэглэх эрх гэдэг маань бол бидний одоо үндсээр олгогдсон эрхүүдийн нэг. Түүнтэй ижлэр бас биднэрт нөгөө өөрийн гэсэн нэр төртэй байх тий алдарнтэй байх энэ эрх чсэн бас үндсэн халтаж болохгүй абсолют эрхүүдийн нэг. Тэгэхээр эдгээр эрхэнд яг энэ хоёрын дунд мэдээ зохицуулт эрх бид нар үс бодлоо илэрхийлж байгаа гэдэг хэнийг нэр төр алдар хүндийг гутагаад эсвэл одоо нийгмийн дэг журмыг эвдээд одоо үндсний аюулгүй байдал ч юм уу олон нийтийн амлалтын тавиан байдалд шууд халтаад байж болохгүй тий одоо сөрөөрөн сөрчлөхгүй гэсэн. Тэгэхээр энэ дээр бол мэдээ зохицуулт нь хэрэгтэй. Ер нь одоо дэлхийн ихэнх орнуудыг хараад үзэхээр эрүүгийн хувьд дээр яг энэ төрлийн одоо заалттай нэр төрт одоо халдж байгаа байдлыг эрүүгийн хуулиар зохицуулахаас өөрөнд татгалзаж байгаа гэсэн үг. Жишээлбэл 2009 онд Их Британи улс өмнө нь эрүүгийн хуулиар зохицуулдаг байсныгаа өөрчлөөд иргэний журмаар шийдвэрлэх зүг юм байна гэдэг. Яагаад вэ гэхээр эрүүгийн хууль гэдэг бол нэгдүгээрт мэдээсэн го цагтай орох үйл ажиллагаа бол холбогдож ирдэг. Тэгэхээр мэдээж яг одоо 13-14 гэдэг заалтын дээр яш шийдвэрлэхийн дунд бол хорих ял байхгүй.
А гэхдээ хэрэг бүртгэлийн одоо хэрэг мөрдөнчлах үйл явцад бол цагтай орсон тохиолдлууд байгаад хамгийн дээд нь бүр 53 хоног хүртэл цагтай орсон тохиолдол байгаа гэж байгаа. А тэгээд шим чанарын хувьд бас өөрөө нэлээд сонирхолтой болж ирж байгаа сүүл рүү. 2023 онд гэх юм бол Польшийн ерөнхийлөгчийн ялцлах үеэр бас тав хүн мэдж байгаа тийм нэг ордны хашиг ногоноор бутсан. Энэ үед бас ерөнхийлөгчийн зургаар мем хийсэн залуу тэр бол яг 13-14-өөр торох ялхаа шийдгүүлээд одоо шүүгэн шийдвэр нь гарцсан шүүгцэг мнээс харах боломжтой байгаа. А мөн бас нэг Содномгийн бодрос гэдэг пэйжийн залуу байдаг тийм. А тэр залууг бол бүр гэрээс нь очиж баривчсан юм асуудал байгаа даа. Тэр одоо хэрэг шалгах ажиллагаа явьж байгаа. А тэрэн дээр бол яг хуу бид нэр айны хүрээнд бас тухай одоо мемчэнтэй тийм одоо сошиал контент бүтээгчтэй бол холбогдоод бид нарт их хөнгө мэдээлэл өгөөч гэсэн арай уулзч амжааг байгаа. Тэгэхээр өөрөөс нь их хөнгө мэдээлэл авах боломжтой гэж харж байгаа. Тэгэхээр сая нөгөө айны хүрээнд гэдэг нь шүү дээ тийм. Тэгэхээр яг хуу бид нар бас ингээд мэд хэрхэн чиглэлд манай хуулийн фирм ажилладаг, факт чекен дээр бас хамтардаг тийм. Тэгэхээр энэ ер нь бол өнөөдөр бид нар энд ингээд хуульсан мэдээлэл өгч байгаа ч гэсэн иргэдийн ингээд үнэн бодтой мэдээлэл авахт нь ингээд туйлч мэрэгчлийн үйл ажиллагааны хүрээнд ч гэдэг юм уу бас л нэг мэд хэрхийг хангаж байгаа л нэг юм. Ер нь хэвлэл мэдээллийн байгууллагын үйл ажиллагаа чинь тэр чигээрэл мэд хэрхийг хангаж байгаа л дээ шүү дээ тий. Тэгэхээр одоо яг энэ илэрхийлгээд байгаа айны бас яг энэ мэд хэрх тий яаж холбогдож байгаа вэ? Айныхаа талаар төвч мэдээлэл. Айны талаар мэдээлэлхүүд бол яг өмнө дурдсан шиг тий. А үс бодлоо илэрхийлэх хэрэгцээний талаар хүмүүс яг мэддэг ч юм шиг мэддэггүй ч юм шиг байгаадаг ямар хязгаарлалтууд байдгийг ер нь яаж илэрхийлэх зохистой байд юм бэ? А арга хэлбэрүүд гэх юм бол мэдээж яг үндсэн хамгийн түгээмэл те одоо хэрэгцээ орчинд хамгийн түгээмэл гэх юм бол хэвлэл нийцлэх үг гэлэх чигсаа цуглан хийх гэдгээс гадна бас нөгөө бүтээч байдлаар ер нь одоо соёл нийгмийн эдийн засгийн бүхэл төрлийн харьцаанд орцох байдал маань бидний бас энэ ирэхэд идэж байгаа нэг хэлбэр болоод ирдэг мэдээлэл одоо олж авах бас энэ процесс маань гэсэн хэвлэл нийцлэх хэрэгүүд маань энэ ирэхдээ өөрөө холбогдоо явж байгаа. 9 сар гэдэг бол өөрөө онцлог сар, олон улсын арчлын өдөр. А дээрээс нь 9 сарын 28-нд мэдээллийн түгээмэл хөтөлбөрийн олон улсын өдөр зэрэг өдрүүд тавцдаг учраас 7-ны дараа болох гэж байна тийм ээ. 9 сард ер нь энэ тэмдэглэлт өдрүүдтэй бас уялдуулаад энэ айна ер нь хийчих юм бол бас арай хүртэмжтэй одоо цаг хугацааны хувьд суутаа агуулгамжтай тохирчтой байна гэж үзэл манай байгууллагын айныг хэрэгжүүлж байгаа гэсэн үг. За мэдих одоо энэ дээр бас юу ямаар юм л да. Би нөгөө нүүбийн тэр хүний өрхийн зөвлөлийн мэдгэдэл 13-14-өөс бас тусдаа ахад залтууд орсон магадгүй шүү дээ. Тэн дээр нь өгөх мэдээлэл байна. 19-4-19-6-г бол дурдсан байсан. А гэхдээ тэрэн дээр бол яг нөгөө манай байгууллагын үйл ажиллагааны чиглэл бас хараахан биш учраас дэлгэнгүй мэдээлэл өгөх арай боломжгүй байна. 19-4-6-2 орсон хэрэг би ингээ эрүү үйлээс харчаа бас гайхаад байхгүй. 19-4 чинь гадаадын тагнуулын алба байгууллага иргэнтэй хууль бусраас хамтран ажиллах 19-6 чинь хорлон сүтгэх гэмт хэрэг байхгүй тийм. Тэгэхээр энэ төрлийн бас гэмт хэрэгүүдийг эрүүл үйлдэнд оруулсан эргэж хараач ээ гэж мэдэгдэн гэхээр энэ дээр бас кейс мэс гардгал байж таарах гэдэг юм л да тийм. Эрүүл үйлдэнд эргэж харсан хараач ээ гэдэг одоо дүнэлтэнд хүрэх болсон шалтгааныг болохоор хуульсан томьёолын хувьд бол нэгэн учир тутагдталтай дээрээс нь цар хүрээний өвт төрхийн өргөн байдлаар томьёосон байна гэсэн одоо бас зүйлийг дурдсан байна. Тайлантай таньцаад гэж байгаа тоо. Тэгэхээр 19-4-6-гийн хувьд бол энэ мэдээл арай их боломжгүй байна. 19-6-гийн хувьд бол мэдээж хувьчт маань гэсэн шүмжж байгаа. Бас иргэд маань бас мэдээд авахд илүүдэхгүй бах. Нэгдүгээрт одоо нөгөө томьёолын хувьд бол уур хувьчт угаас нэгэн шүмжсэн байр суурьтаа хутлын мэдээлэл гэх юм бол одоо манайх чинь Монголын факт чекинг центр одоо хуурамч ташаа мэдээлэл эсрэг одоо метатай хамтарч ажилладаг тийм ажилтдаг байгууллага. Аа тэгээ энэ хүрээнд яг харах юм бол хуурамч мэдээлэл дотроо хэд хэдэн төрөлтэй байдаг. Одоо misinformation, disinformation, malinformation гэдэг одоо олон улсын одоо терминологийн хувьд. Аа тэр нь юу гэхээр нөгөө энэ хуурамч мэдээллийг мэдсээр байж тарааснуу. Аа эсвэл мэдгүй байж хагаад өөрөө итгэж өмнөсшээд хуурамч биш гэдгийг нь одоо мдэггүй байж хагаад тараасан юм уу? Аа эсвэл бүр мэдээлэл нь одоо хуурамч биш бодиттой байсан ч гэсэн тэрийг одоо хит нэг талыг барьж одоо өрөөсгөл байдлаар төрөдөх зорилгоор ашигласан уу гэд дотроо нэг юм гурван үндсэн төрлөө одоо гэтэл яг одоо манай 13-14 төрөл лайт хэрэг тодорхой зааж өгөөг одоо чинь тухайн хүн өөрөө одоо тэрийг мэдчихсэн юм уу тийм одоо санаатай гол нь яг энэ хуурамч мэдээллийг мэдсээрөж түгэсэн үгүй юу гэдэг нь 13-14 дээр тодорхой бас дээрэс нь нөгөө халтсан гэдэг нэр томьёо байгаад байгаа шүү дээ. Халтсан гэд одоо нэр томьёо хараад үзэх юм бол нөгөө нэр төрийг гутаасан гэдгээс арай өргөн өргөтэй болоод явж байгаа. Одоо зүгээр л хинэгний тий одоо нэр хүндтэй одоо хинэгний дурдаад би фэйсбүүк дээр пост оруулаад нэг хүн өндөр хандлт авахдаа тэр эрэгчсэн сөрөгчсэн тухайн хүний
одоо нэр төртэй алдарх тухайн үе одоо орчин бол бас нэг хавчж байгаа нэг хэлбэр зүгээр болоод байгаа. Тэгэхээр энэ томьёолын хувьд бол нэг бас хит өргөн цар хүрээтэй ойлгомжгүй байгаа гэдэг дээр бас манай хасаалт нэг тийм болчихсон. Томьёол дээр ахаад юм шүү. Илт худал гэдэг ааш. Худал мэдээлэл гэж байгаа. Тэрний ахаад дээрээс нэмээ хууль дээр илт худал гэчихээр илт худал мэдээлэл гэж юу вэ гэх. Ер нь бол яахав ингэ нэг хууль тогтоомжн дээр ингээд одоо бичсэн байлаа гэхэд яг хэрхэн шийдвэрлэх ажиллагаа явуухаар нотлох баримт цуглуулна. Одоо илт худал гэж үзэж байгаа тал нь яагаад ингэж байгаа гэдэг ингээ маргаа мэтгэлцээ явуулна. Тэгээ тэр эцйн дүндээ нэг шүүгчийн ихтгэл үйлчлэлээр суурлаад илт худлаа гэж үзэх юм. Одоо ингээ эрүүгийн хуулийн томьёолыг харахаар илт худал гэхгүй бол зөвхөн худлаа мэдээлэл байгаа нь хүний эрүүгийн эрэгт буруутгах үндсэл болохооргүй харагдаж байгаа байхгүй. Илт худал гэж үзсэн тохиолдолд яг энэ эрүүгийн хууль дээр заасан. Тэгээ энгийн тохиолдолд одоо гомдол энэ яг залтар гомдол гаргахаар илт худал гэдэг яаж одоо нотолж байгаа юм бэ? Энэ яаж батлагдаж байгаа юм бэ гэдэг гомдол гаргачихсан уулын чаардад байдаг шүү дээ. Тэгээ тэрээс нь тухайн одоо мэдээлэл түвээсээ одоо хүнээс сэтгэлийг нь яаж баталгаажуулах юм бэ гэдэг бас нэгэн сонирхолтой яг үнэхээр одоо хорвогч таарэ. Жишээ нь яг тэр одоо яг эрүүгийн хуулиар одоо 450 сая төгрөгөөр торгуулсан байгаа кейс нөгөө мемний кейс оо штэ. Мемний кейс бол өөрөө маш сонирхолтой байгаад байгаа байхгүй. Бид нар ярьдаг тэ хошуу хаан одоо хошин сэтгэлгээ гэдэг бол эрүүл ухаанаас гардаг гэдэг. Тэгэхээр энэ бол нөгөө нийгмийн байр байцаг ч юм уу төрөө үйл ажиллагааг шүүмжсэн шинжтэй хин нэгний нэр төрт бол шууд халтын эсвэл хин нэгний гутаанд оромжтой гээгүү нэг тийм байгаад байгаа. Гэтэл бол энэ дээр бас эрүүгийн хуулийн хариуцлага тооцоолсон байна гэдэг бол нэгэн сонирхолтой болоод явчихж байгаа гэсэн. Бодлоо илэрхийлж байгаа хэлбэр нь одоо нэг иймэрхүү болчиход байгаа ч заавал мем хийж хүмүүс нөө хүрэх талаасаа бодсон ч тийм шүү дээ. Ялангуяа бол Монголд одоо ер нь нийгмийн нэг чухал асуудал боллоо гэхэд нэг 2-3 хоногийн дараа бол мем болол. Тэгэхээр хин дээр бол яг энэ болгон дээр бас эргүүлээр ялагдчихар одоо татаад авах уу гэдэг бас нэг хэцүү болоод ирж байгаа. Дээрээс нь Юурын энэ одоо хэрэг шийдвэрч байгаа те энэ холбоотх хэрэгүүдийг ер нь хараа зэрэг ихэнх нь хэрэг бүртгэлийнхаа шатнд тос хаагдсан. Тэгээ зохицуултууд нь яаж байгаа вэ гэхээр нөгөө мэдээлэл устгаал болчоод ингээд байгаа. Тэгэхээр нөгөө хуц мэдээллийн төрлүүдэд өмнө дурчсан те тухайн хүн өөрөө тухайн мэдээлэл үнэн гэж тэгээд хутлаа байсан ч гэсэн одоо мэдлгүй үр дүгүүч гэсэн а нөгөөдг нь үнэн бодиттой ч гэсэн нөгөөдг нь бас нэг тийм арай тийм гойсон тийм тохиолдлууд бас байгаад байгаа. Тэгэхээр яг тэр нөгөө устгаж байгаа тэр мэдээлэл маань ерөн төрийн үйл ажиллагаатай холбогдож байгаа бол эргэд яг мэдэх хэрэгтэй мэдээлэлд хэрвээ тэр дунд бас байсан бол яах вэ гэдэг нэг асуудал бас давхар хөндөгдөж өгнө. Тэгэнгүүт одоо яг энэ төрийн үйл ажиллагаа шүүмжилж тэ сөрөг одоо дуу болж гарч ирэх хүсэлтэй байгаа одоо сэтгүүлч ч юм уу эсвэл хин нэг юм байлаа гэхэд за магадгүй одоо яг энэ би энийг нийтчих юм бол тэ би эргүү үйл одоо ялгч чаар татчих магадгүй би одоо баримтчилж нэг цайта тэр дуудагч магадгүй гэдэг нэг тийм айцсана болоод бас өөрийнхөө эрхийг эдлэгээсээ татгалзах юм нөхцөл байдал хүрэх боломжтой гэж маа зүгээр сараад байгаа. Одоо угаасаа яваа штэ медиа багууд байгаа штэ тий медиа багууд чинь ингээ янз янзын хэлбэрээр бүтээгдэхүүлчлэгийг гаргаж байгаа. Ихэнх нь одоо ингээ сошиал дээрх хандлтыг яаж авах вэ гэдэг зориулсан бүтээгдэхүүнүүд байгаа тий. Тэн дээр ч гэсэн ингээ ганц нэг одоо ингээ бид нар одоо шилэн дансны хуульд өгч байгаа шүүмж гэл хийлч би билдчихлээ. Тэр олон хууц шүүмжийн хүн уушгүй учраас тэрийг нэг юм контент хэлбэрт оруулах хэрэгтэй болж штэ тий. Тэгээ тэн дээр яаж одоо тэр контентийг хийвэл хүнд илүү хүрэх вэ гэхэр чинь ганц нэгэн одоо тийм зөрөгтэй юмыг ингээ оруулж өгөх хэрэгтэй жишээл болж байгаа байхгүй. Тэгээ тэр нь эргээд ингээ хуулийн янз бүрийн хязгаарлалт руу орох уу гэд ингээ харах асуудал маш их байгаа хязгаарлаад байгаа. За тэгэхээр өнөөдөр бидний урилгын дагуу ирж ярилцсан баярлаа. Тэгээд гурвуулаа хамтдаа өнөөдрийн дугаараа дүгүнчи. Хамгийн эхлээд энэ шүүн тэлэх ажиллагааны мэдээлэл дүнслээд гэр бүл цоцлох болоод хүүхдийн тэтгэл тотоолгох, одоо хүүхдийн тэтгэлэг гаргахтай холбоотой маш их маргаанууд гарч байгаа дээр ингээ хууль зүйн зохицуулалтын мэдээлэл өглөө дараагийн дугаарт бид нар дараа 7 өдрийнхөө дугаарт бид нар яг шүүхийн практиктэй өмгөөлөгчтэй хамт илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөх учраас бид нарыг үзээрэй гэж хэлье. За дарааний татварын ерөнхий газраас шаардлага өргүүлэх юм масс мэйл ирсэн. Энэ масс мэйл болвол яг ингээд нөгөө тайланга буруу 22 оны жилийн эцсийн тайлан дээр ийм анхааруулга шаардлага хургуулах мэйл ирсэн. Энэ нь өөрөө ингээд албан ёсны биш хандсан этгээд нь тодорхойгүй. Тэгээд агуулга нь өөрөө хуулийн хувьд зөрчилтэй. Угаасаа ямарч тэнцэх боломжгүй хоёр тоог зөрсөн гэдэг байдлаар ийм агуулга бичсэн мэйл ирлээ. Тэгээд гуравт нь бид нэр зочинтойгоо энэ үг хэлэх хэвлэн нийтлэх эн мэдих эрхийг хангахдаар хийдэг ажиллагаанууд дээр энэ эрүүгийн хуулийн 13-ийн 14 буюу худал мэдээлэл тарах энэ гэмт хэрэг хэрхэн нөлөөлдөг бэ гэхээр
үйл ажиллагаанд бол шууд нөлөөлж байгаа. За тэр мим хийсэн залуу дээр хэрэг үүсгэснээс болоод одоо энэ контентын багууд зоригтой илэрхийлж одоо хүнд хүрэх байдлаар илэрхийлж чадчихаа юугүй юу гэдэг тэр бол ингээ айцтай болж байгаа гэдг нь бол харагдаж байгаа. Одоо бидний хувьд тэгэхээр яг энэ юуны медиа багийн бүтээгдэхүүн дээр одоо хуулийн нийцлийг хангаж гэн үү анхаарах юм байна уу гэдэг тэр шилбэл юм диди хийж үтсэн. Дьюти гэдэг нь одоо хууль тогтоомжны нийцлийг хангаж гэн үү гэдэг ингээд шалгаад а тэнгууд ерөнхийдөө гол анхаарах юмнууд нь юу гэхээр нөгөө иргэний хууль дээр байгаа нэр төр халдах зохицуултуудын анхаарах асуудал, зөрчлийн хуулийн өрсөлдөөн юмтай бусад холбоотой асуудлууд, тэгээ нэр үгүй хуулийн энэ залт орж ирж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ нөгөө илт худлаа мэдээллийг тараасан хүний нэр төр халдсан гэдэг зүйл рүү орохгүйгээр яаж үйл ажиллагаа явуулах вэ? Ингээд үзүүлэхгүйгээр яаж илэрхийлэх вэ гэдэг чинь эргээд ингээд айгүй ажил хийж байгаа хүмүүст ингээд дарамт учруулад байгаа гэх юм уу. А гэтэл нөгөө талаараа нэгэнтэй хууль дээр байгаа цагт бол тэр медиа баг уу сэтгүүл хөвлөм нийтлж байгаа хүмүүс бол анхаарах зайлшгүй шаардлагатай асуудал болж байгаа. Тэр хууль дээр байх ёстой юугүй юу гэдэг тэр хуульчдын оролцоо, медиа багийн оролцоо байгаа учраас бид нар энэ дугаартай энэ талаар ярилцлаа. Тэгээ бид нартай хамт байсан баярлаа. Дараа 7 өдөрт эргээд уулзъя.